За энийг төсөв байгуулалтын хорооны саналаар гишүүд хилцүүлгийн явцад мэдээж олон талаас мэтгэлцсэнийг ойлгож байгаа. Гэхдээ засгийн газрын саналаар дэмжих одоо зайлшгүй юм шаардлага байна гэж үзэж байгаамаа. Яг тэгэхээр нэг уут үл дэхээр тэгэл тэр нь цаашлаад ингээл буруу жишг болж тогтоод яваад ах энэ зүйлийг л одоо энэ төсвийн хуулиар хийж байгаа. Тэгэхээр мэдээж өөрчлөлт өвдөлт өгнө. Бас энэ зарим агентлагийн дэд дарганаар төрийн өмчит компани орлогч дарганаар одоо ингээд та нар болчих хэрэгтэй их хурлын гишүүд рүү бас ингэж хандаад засгийн газрын харьяа байгууллагууд бас жоохон тийм ёс суртахуунтай дэгтэй журамтай жаягтай байх ёстой. Тэрхүү сайдын үед би энэ саналаас ухрахгүй. Хэрвээ одоо санал унаад ямар нэгэн байдлаар одоо өөрчлөгдвөл төсвийн одоо хүрээний мэдгдлийн хүрээнд дахиж оруулж ирнэ. Тэгэхээр одоо төрийн өмчит үйлдвэрийн газар одоо олон жил 200 гаруй хүн байгаа. Тэгээд энийг зөвхөн том агуулгаар нь хүлээгээд авчих хэрэгтэй. Одоо энэ машин дээр ч гэсэн одоо цахим систем рүү оруулаад ашиглалтыг сайжруулах гэж байгаа болохоос биш. Заавал одоо жишээлбэл одоо заавал би машинтай байна, тэр машинтай биш байна, би жолоочтой үгүй гэдэг нэг энэ хандлага хэдүүлээ одоо олон улсын жишг рүү өөрчилцмөр л байгаа юм л та. Тэгээ ийм нэг ил далд лоббинуудаа болчмаар байгаа юм. За дээрэс нь тэгээд тэгш хандах хэрэгтэй гэж гүшүүдийн ярьж байгаатай бол би санал нэг байгаа. Энэ дээр би одоо их хурлын харьяа байгууллагууд, шүүх цэглийн харьяа байгууллагууд, засгийн газрын харьяа байгууллагууд бүгд тэгш зарчмаар хандах энэ зүйлийг одоо манай парламентын гишүүд анхны хилцүүлэг дээр хэдүүлээ ярьжсэн. Энэ зарчмынхаа дагуу ингээд реформа хийгээд явчихын зүйтэй. Энэ цаашлаад ингээд нэг байдлаар хийгдэн үнэхээр болохгүй байвал хуулинд нэмэлт өөрчлөлт оруулаад явчих болно ш. Тийм учраас засгийн газрын эхний хуульбар концепцээр явахгүй бол 100 хүнтэй, 400 хүнтэй, 300 хүнтэй гэдээ ингээд явал энэ задарнаа. Тэгээд заавал одоо 100 гэдэгт нийцүүлэх гээл 300 гэдэгт нийцүүлэх гээл ийм нуглаанууд их үүснэ. Тийм учраас их хурлын эрхэм гишүүд та бүхнээс эцсийн хэлэлцүүлэгээр засгийн газрын гаргасан санлын дагуу дэмжиж өгхийг хүсье.